Go Plus Android TV төхөөрөмж дээр хэрэглэгч өөрөө бүртгэл үүсгэх заавар. Төхөөрөмжийн ард байрлах QR кодоор нэвтрэн ороход таны төхөөрөмжийн сериал дугаар бүртгэгдсэн байна. Бөглөх талбаруудад та өөрийн мэдээллийг үнэн зөв бөглөж, бүртгэлтэй утасны дугаар эсвэл email хаягт илгээгдсэн баталгаажуулах код оруулснаар бүртгэл амжилттай үүснэ. Бүртгэл амжилттай үүсгэхэд Play Plus вакциг 180 хоног ашиглах урамшуулын ирэх автоматар идэвхжинэ. Та нэвтрэх нэр, нууц үгээрээ нэвтэрч, үйлчилгээгээ ашиглах боломжтой.